Хей, за юу гэсэн залж удаа. За дахин нэгэн шинэ реакшн бичлэгээр уулзах гэж таатай байна. За миний өмнөх бичлэг өгсөн бол миний дуу сул байсанд маш их уучлаарай. Тэгээд нэг дуршилт хийжгаад тиймэрхүү болгоцсон шүү. Уучлаарай. А тэгээд бас Facebook-о нэг залуу найз өгнө. Хардалтаас болж 13 дахраас авч хийсэн гэдэг нэг харамстай болсон байлээ. Тэрэн дээр л бас гүн илэрхийлээ. Яа гэвэл тэр ч одоо байж боломгүй зүйл шүү дээ. Хардалтаас од найз өгсөн 13 дахраас авч хийдэг гэж юу гэсэн үг юм бэ? Арич намайг үздэг залуучууд хүн тийм байхгүй л гэдэг. Тэгээ хардалт гэдэг бол ерөөдөө нэг талд сэтгцэн өвчин шүү. Тэ. Чи хаарцаж хардаагүй ч хэрвээ чиний хайртай хүн чинь өөр хүн хараа тэгээд чам сэтгэлтэй байха болох юм бол тэгээд чи одоо яаж хичээсэн тэгэл чам салхал юм чинь. Ер нь л тэгж юм хардаж бардаг хүмүүсийг хардаж барах шаардлага байхгүй зүгээр л би бидээ итгэл би биний хайрлал явж авах болоо. Салхаад болох юм бол тэр хүн чамаг яас угаасаа чамаас салхаас хойш чи тэрийг хардлаа хэмээн хардаад 1000 хажид байх гэж чигээ ямш нэмэр байхгүй шүү дээ. Тийм болохоор намаг үстэй залуучууд арайш тийм өвчтэй мэдрэл өвтэй сэтгцийн өвчтэй залуу арай байхгүй гэж бодож шүү. Тэг ерөнхийдөө тийм амар хардаад байх шаардлага бол байхгүй хүмүүсийг. Анх би амар хартаас тэгээд ерөнхийдөө энэ ухаагаар эхлээд хамт амьдраад эхлэхээр ер нь гайг бол тийм дөө. За за тэр яг оо. Бичлэгдээ орцгоо. Эй. Хүнтэй хутлаа хийхий зогсоох юмсан. Яйда байс, яйда байс. Үнэн даалаа дунган шумбах юмсан. Яйда байс, яйда байс. Үнэн түгэж түмнэ сэргээг юмсан. Яйда байс, яйда байс. Үтлээ зүтгэж үзүүлгээс дээ ото яйда байс, яйда байс. Хүнтэй хутлаа хийхий зогсоох юмсан. Яйда байс, яйда байс. Үнэн даалаа дунган шумбах юмсан. Яйда байс, яйда байс. Үнэн түгэж түмнэ сэргээг юмсан. Яйда байс, яйда байс. Үтлээ зүтгэж үзүүлгээс дээ ото яйда байс. Я эхлэл л өстой гоё эхэлж байна. Таалагдж шээ залуу. Би энэ Маргийн дууг өмнө нь сонсож байгаагүй. Зөв ийм нэртэй нэг залуу рэпер байдаг гэж сонссон. Тэгээ хүмүүс манай Монголд байдаг залуучууд энэ аягүй дэмждэм байлээ. Тэгээ би энэ баг анхных нь гэж хэлж болно доо энэ дууг. Маргийн дууг сонсож байгаа нь. Тэгээ ерөнхийдөө эхлэл бол гоё явж шөө. Тэгээ энэ удаадаа нөх амир урт бичлэг хий гэж бодсонгөө зөвөр нэг удаадаа сонсоод тусах гэж бодлаа. Тэгээ эхлэл бол гоё юм. Чамаг энэ ташаг ихгүй чармай нүцгэн байсан ч яахчгүй. Чатал жансага харуулсан ч бис дамын чи шахчгүй. Утас асуулт асуугаад дүүлэн гэрүү жог таахчгүй. Угаасаа энэ дэлхий дээр чи хизээж надтай бас таарчгүй. Хүн чи нэр алдартан хурж оолн бүр шууд толтолн. Харин ганц алдах үед чи энэ чамаг өчүүд мултолн. Муу үлгэрч. Тэжтэй. Чи хэдий алдартай амир муундаг залуу байгаад хэрвээ чи нэг л алдах юм бол хүмүүс чамаа зүгээр мултлан те зүгээр загмаасаа зайлуулна. Чи бол зүгээр тэдний өвдгийн чишэлж хувир. Манай монголчуудын зан шүү те. Хүн нэг л алдгаа тэрэндээ нөөлж муулах туфтаа. Ямар нэгэн нэг хүн сайн юм билээд гоё юм билээд тэрний ерөөсө хүмүүст хөрдгөө вайрал болдгоо. А хэрвээ ямар нэгэн хүн муу зүйл хийх юм бол тэр нь одоо мангал мангар ордуу вайрал болдог юм уу те. Юу нь ийм билээ. Жишээ олсон оркууд бас нийгмийн хог шаруудан. Мөсний залдаг үед чин тэж чамаа гөөчүүд мултлан. Муу үлгэр жишээ олсон оркууд бас нийгмийн хог шаруудан. Мөсний байлгийг устгаж угаацаа зуутгаж монголыг мяруулан.
Эхлээр ах гэд алдах надахгүй Түүгээд ойлдох нотахгүй Би бусдаас лаг гэж бэдэг нэж Охид мүн карас эдэг нэж Цаача нөөрө шүн ороонор гигэлцэдээн Байгаа байдан хутлаа болохоор химэл гэж би гэлэдээн Дүрэн байн, дүрэн байн, дүрэн байн Энд үнэн гэнг бас бүрэн байн Дүрэн байн, дүрэн байн, дүрэн байн Ямар нэгэн зүлд бас дүрэн байн Дүрэн байн, дүрэн байн, дүрэн байн Хэн нэг нэг дүрэх хэрэггүй Дүрэн байн, дүрэн байн, дүрэн байн Монгол гэх юм том бүрэн байн Энэ ардагаа нэг цаа Дүрэн байн, дүрэн байн, дүрэн байн Энд үнэн гэнг бас бүрэн байн Дүрэн байн, дүрэн байн, дүрэн байн Ямар нэгэн зүлд бас дүрэн байн Дүрэн байн, дүрэн байн, дүрэн байн Хэн нэг нэг дүрэх хэрэггүй Дүрэн байн, дүрэн байн, дүрэн Тэш шо, хэн нэг нэг дүрэх хэрэггүй Зүхэн өөрийх өөрөө бай, ха? Зүхэн өөрийх өөрөө бай Бити бүр хэлээд бай, ха? Та нар жигийн тэгдвэр сонсдог гэсэн үү? Тэр үе чи одоо жигийн оргил үе байлаа шүү дээ. Одоо ч тэгээд KFC-ийн тэгээд нэг сурчлагч болсон юм шүү. За уучлаарай. Бүрэн байн, Монгол гихийн том бүрэн байн. Үндэ хутлаа хийхий зогсоох юмсан. Яйда байс, яйда байс. Бүрэн даалаа донбан шомбан. Яа, хүүхэндээ хутлаа хийхий зогсооч. Нэрээ энэ дэлхий дээр шатхан байхгүй баха. Тэр хутлаач юу баг 70 ламбарт хутлаа ярьсан баг шүү. Амдилт байдаг зэл. Тэгтээ би энийг нь ойлгох байх. Энэ ягаад нэг мод одоо юу хин одоо катана, модон катана, бэлтгэлийн катана. За энэ ч яхаа угсаал айны дурт. Тэгээд тэр ч яхаа. Юмсан. Яйда байс. Яйда байс. Үнэ зүгэж дүнэ сэлгээ юмсан. Яйда байс. Яйда байс. Тэ зүтгэ чүтгэс доо яйда байс. Яйда байс. Би байжлаа. Дод гоолцна guys. Эй. Зэ. Гой дуулсан байх шүү. Таалагдлаа. Тумаар айгаа монд референт. Залуучид дуртайх нь аргагүй юм байна. Гой референт. За тэгээд энэ удаагийн бичлэгээ энэ хөрөө дуусгая. За тэг богнох нэг жоохон чандраг юмсан дуучлаарэ. За тэгээд дараагийн бичлэгээрээ Марагийн дахин нэг шиг дуундар би реакшн хийхэр би бол шийдлээ. За тэгэхээр дараагийн Марагийн реакшн бичлэгээр хамтдаа уулзцгаая. Peace.